Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Хүндэт багш. Эдийн засгийн ухааны доктор, дэд профессор, Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургуулийн нягтлан бодох бүртгэлийн тэнхимийн зөвлөх профессор Лувсаншийн Мөнхочир. Дээд мэргэжилтэй нягтлан бодогч, санхүүч бэлтгэхэд 1982 оноос эхлэн 33 жил тасралтгүй багшлан. Нягтлан бодох бүртгэлийн мэргэжлийн ангид аудитын сургалтыг бий болгоход үнэтэй хувь нэмрээ оруулснаас гадна энэ чиглэлээр судалгаа хийж докторийн зэрэг хамгаалсан. Тэрээр 11 ном, сурах бичиг, эрдэм шинжилгээний 30 гаруй өгүүлэл бичиж, 20 гаруй илтгэл хэлэлцүүлэн 70 орчим магистрийн, нэг докторийн ажил удирдан хамгаалуулсан байна. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Эрчим хүчний салбарын шилдэг санхүүч. Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани ерөнхий нягтлан бодогч Батболдын Баясгалан. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Санхүү төрийн сангийн шилдэг санхүүч. Өвөрхангай аймгийн засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хэлтсийн дарга Даваанэмийн Нэмэхбаяр. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Даатгалын салбарын шилдэг санхүүч. Хаан даатгал компани гүйцэтгэх захирал Гөлгөөгийн Лхагвачир. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Уул уурхайн салбарын шилдэг санхүүч. Эрдэнэт үйлдвэр компани ерөнхий нягтлан бодогчийн орлогч Дүгэрийн Пүрэвсүрэн. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Төрийн шилдэг аудитор. Үндэсний аудитын газрын аудитын менежер Сэрдамбийн Оюунгэрэл. Төрийн шилдэг аудитор. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Хүнсний салбарын шилдэг санхүүч. АПУ компани үйлдвэрлэл үйл ажиллагаа хариуцсан захирал Гончгийн Энхбилэг. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Шилдэг хараат бус аудитор. Сүлд аудит компани захирал Чойдоржийн Гүндвэ. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Боловсролын салбарын шилдэг санхүүч. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн санхүү эдийн засгийн газрын дарга Цэндийн Гумцэнд. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Татварын шилдэг санхүүч. Татварын ерөнхий газар, Улсын төсвийн орлого хяналтын газрын татварын улсын байцаагч Бандангийн Нарантуяа. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Эрүүл мэндийн салбарын шилдэг санхүүч. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий нягтлан бодогч Намдагийн Энхжаргал. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Нягтлан бодох бүртгэлийн тэргүүний залуу багш. Санхүү эдийн засгийн дээд сургуулийн нягтлан бодох бүртгэлийн тэнхимийн багш доктор дэд профессор Бадарчийн Авирмэд. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Нягтлан бодох бүртгэлийн тэргүүний багш. Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургууль нягтлан бодох бүртгэлийн хөтөлбөрийн багш доктор дэд профессор Агваандоржийн Өнөржаргал. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бизнесийн секторын 2015 оны шилдэг нягтлан бодогч. Оюу толгой компани ерөнхий нягтлан бодогч Аригчаагийн Бадамхан. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Улсын секторын 2015 оны шилдэг нягтлан бодогч. Дундговь аймгийн төсвийн ерөнхийлөн захирагчийн ерөнхий нягтлан бодогч Сумъяагийн Энхжаргал. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Бүртгэл санхүүгийн оны шилдэг шалгаруулах ёслол. Нягтлан бодох бүртгэлийн оны шилдэг бүтээл. Бизнесийн шинжилгээний аргачлал цуврал ном. Хөдөө аж ахуйн их сургууль эдийн засаг бизнесийн сургуулийн багш доктор профессор Сэндэнжавын Жамин сүрэн.